Би одоо ингээ Ибаг prank-тэн заяа. Иба одоо ингээ усанд орж байхгүй тэнгүүтээ гарч ирээл хэвтэж мүтэж тэгээд тэнгүүт нь шууд уцаа гаргаж ирээд өө манайхаа Иба надад 17 Pro авч өгнө гинэ, ямар гоё юм бэ, хайр баярлаа. Охиныг нь төрүүлж байгаа болохоор 17 авч өгнө гинэ минь гэд хэлээд тэгээд prank Ибагийн reaction харцгаа. Манайхаа Иба надад хүүхдэд гаргаж өгч байгаа гэд бэлэг гэд 17 Pro авч өгнө гинэ. Хөөргөн байгаас. Нэрнгэсээ юу. Чи тэгж хэлээс дээр. Би чамаа биччихээд байна. Тэгж хэлсэн үстэй. Тэр жоо. Хэлсэн юм уу? Аа? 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 Наа зүс маргааш хумсаа авъя. Нөө 17 гарч өгч. Маргааш дөрөв дэх өдөр хумсаа авчвал 17-гийн мөнгө ороод ирж штэ. Тэ? Урдны долоор хөлний хумсыг авцсан. Нэгс хадгалж байгаа өнөдөр авсан маргааш авсан. Жоо дутах гэдэг шин. Бадны 17 гэж. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний нэгтгэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. За сайн байцгаана уу? Өнөөдөр Ибагийн сургуулийг та нарт танилцуулах гэж байна. Нэг наваад байгаа юм. Миний охин миний харин хоёр. Энэ цэрийг нь хараа штэ. Дүүхэн бууст. Оо. Тэгээ төгсчүүд ингээ бүтээл хаяа явчихсан юм байна. Энэ зүгээр семестрийн ажлууд. Тийм лөө. За, дээшээ өсгөе. Ийшээ явахаар нөгөө нэг дархны анги. Дархны анги. Ийшээ онлын номын сан. Мэдхгүй. Номын хоёр нэг амдаг өгöd шүү дээ. Амар. Хаа газрын урлагийн сургуулийн нэг зургийн ангиуд нэг ийм өглөө юм да. А ийшээ болох юм бол тэнд та агуулах гэдгийг эдгээр дипломын ажил хийж байгаа нүд миний нэрийг авч байна. Алхашаа юм болчих. Нэг гидсийн томлсон байна. Яг ийм томлсон. Юу гэл төлөө та. Энэ зүгтэл байна. Энэ л манай анги. Ангичтэй манай урлагийн хэсэг. Манай анги бас тусдаа байгаа. Тэр нарай гоё. Манай ангийнхаа болчих. Чи. За манай ангийн хэсэг. Энэ миний галт туур. Энэ галт туурыг өнөөдөр дуусгах хэрэгтэй. Энэ манай ангийн найз хичээл дээр ирдэг байхгүй юу? Тэгсэн чи өчтөр орой хичээлээ багшийг явсны араас. Би ямар нэгэн харилцаа. Энэ болохоор манай Хай. Манай ангийн найз. Энэ хүүхдээ өгч биш үү? Манай нэг ихч мэд бүсгүй бас ингээд тогтуулж байгаа бит хоёр хин. Энэ манай ангийн даргын зурдаг хэсэг байна. Энэ манай бас нэг анги явах юм. Энд ихтэй ботоогоор ботоо дарддаг тийм юм байлээ. Энэ болохоор бас манай анги би нэг хятад юм уу эсвэл солонгос л гэж бодож байгаа. Одоо хүртэл нэг болдсон үзег л тээ. Нэрийг нь харсан чинь лимиттэй нэр байсан. Тэгэхээр нь л хятад гэж бодсон. Энэ болохоор манай ангийн шинэ юм. Хүүхдтэйгээ байна гэж. Аюу хийж байгаа юм бэ? Ингээд өөрсдөө ингээ хаачдаг юм тий. Хаач тийм байна. Би л хичээлээ болох надад юм баг. Надад энэ Энэ ярих охин контент охин бүр өөрийгөө бүр хаацсан юм шиг. юм байна. Манай эндээс юм хөө. Надад одоогоор хийсэн юм алга. Нэг галтуур эхлүүлсэн. Энэ болохоор өвчтөр скетч хийсэн. Скетч хийсэн нэг гэрлүүгээ харих замдаа хийсэн скетчүүд байна. Тэгээ шумуулан гүнлээд Ийм болчихсон. ийм болцсон. Тэгээд дуусгаж амт очиж мотоноос дуусгасан. Скетч хоёр скетч өвчтөр хийлээ. Энэ хандаагийн утсан. Надад одоо хүсэх их замрааг байгаа л та. Одохгүй би ингэ скетээр овоолж агаад ойлгоно. Манай Монгол дурлал бас нэг энийг бодлоо арай цэгцтэй. Тэгтэл юм л иймэрхүү. Ямар байсан. Яа тийм миний болоод байна. Энэ болоод байна. Өөрчлөсөн юм байна. Миний бодог байна. Утгагүй надад бодог авч өгсөн. Манай сургууль тэгээд сургууль дотор тамхи татаж болдог. Зайлаач. Сургууль дотор тамхи татаж болдог. Өчтөр өөрөө би энэ зургийг эхлүүлчихэд зурж ирсэн аахгүй юу. Тэгээд тэгсэн чинь их 0 ороод бирээ цэвэрлж ирсэн чинь нэг охин хажуу талын 0 байсан. Тэгээд би айгаал ингэж аахгүй. Тэгээд гарч тэгээд хажуу талын 0 байсан. За. Тэгээд тэгсэн чинь би ингээл тамхи татах гал 0 дотор тамхи татчих болдог байхгүй юу. Тэгээд 8 0 дотор тамхи тасаа хаал ингээл хоёр хүн нилийн эвгүй согтолтой байсан. Тэгэхээр за ер нь хитээс онгохоо гэж юу зурж юм урж юм гэж бодоол танилцсан манилцсан гэл яв орсон чинь хоёр охин хоёр сөөж үү. Тэгээд гутаа нөгөө нэг лаазтай том монголоор үнэ штэ. Үнэ тавьж нэг касны үнэ тавьж хоёр охин сууж тэгээд намайг би таныг юу яасан сонсон сонсон энэ хажууд энэ охиноос сонссон юм шиг л. Бас гадаад хоёр гадаад би тэр хоёрыг хятад гэж бодсон. Тэгээд би таныг сонсон сонсон юунаас хичээс сонссон шүү. Тэгээд танилцсан мэлцсэн. Тэгээд уучлаарай би тэрийг ууч та уух уу. Тэгээд сүүжрээс ингээд хилээ хүргээл нэг намсдаг шүү дээ. Амсчаал тэгэхээр баярлаа гэж гараа авсан. Тэгээ боцоо манай ингээд ангид орж ирээ шууд 6 дурсан чинь энэ охин ирсэн байсан охин шууд тэгсэн. Шууд тамхи татчих уу? Та зүгээр үү гэдэг. Өө татсан. Тэгэл амьсан да. Сэтгэл ямар байна? Сургуульд орсон. Сургуульд орсон гоё байна. Манай багш жоохон ингээд бөөрн хийхэлтэй random гэж ингээд бөөрн хийж ярьдаг. Тэгээд жоохон ингээд яншаа тийм өвгөн байгаа. Гэтэ их таалагдж байгаа. Гэтэ тэр хүний би урлаг судлаач л гэж бодсон. Урлаг судлаач л маягийн хүн байлаа. Яг ангийн багш маань болохоор бас таалагдж байгаа амар гоё залуухан уран бүтээлч. Залуутаач биднээс хөгшин л дээ. Ер нь бол залуу уран бүтээлч. Тэгээд нэг 40 хүрж яваад 40 хажуу гарсан ч юм уу тийм бүтээлч. Зурнууд нь бас сайхан байл сэтгэл төрсэн таалагдсан. Нэрээ таалагдсан. За. Өнөөдөр тэр багшийн маань оролцсон нэг үзэсгэлэн манай ангийн тэр ангийн даргын улаан тэр бах улаанаар яатсан хүүхдээ охины хоёр үзэсгэлэнд оролцож байгаа. Тэрийг би одоо үзэхгүй байх уу гэж бодож байна. Эднээс ангидаа хоол хийж иддэг юм байна. Тий. Хоолны хэсэгтээ жижигэн хөгжиндөө ингээ баах юмнууд хийцээ хамаагүй хэрэглээрэй гэсэн би адууны мах авчиж өгсөн эднэрт. Аа гэсэн чинь манай хоёр ангийн дарга хөгшин хоёр амар сайдсан. Тийм. Энэ хажуу талын охин болохоор манай охины бие өвдөд байгаа би хамаагүй мэдэж болохгүй байгаа гэдэг чийсэн. Нэг жоохон охин нэлэх охинтой гэж магадгүй хөхүүл те. Тийм ээж магадгүй гэж би бодсон. Тэгээд тэрэнд өгөөгөө. Тэгээд нөгөө нэг хятад охин шиг хятад нэртэй охинд өгсөн чинь тэр охин болохоор миний стайл биш байна л гэдээсэн. Тиймэрхүү л байна да. Одоо таалагдж байгаа. Үсэл суулаа да. Гараагүй юу ч гараагүй. За юм хүлэн да. Ибаттай цавтгаасаа хэрэлдлээ шүү дээ. Гал шиг хэрүүлээ шүү дээ. Гэтэ яг энэ бичиж байгаа влогоо бүтэн бич дуусгаагүй ингээд талаас нь дуусгацээ. Сургуулаа танилцуулаад баяртай баяртай. Дараагийн влогоор уулзсан мөлзөг гээд яг юу ч яриаггүй зүгээр шууд ингээд бичлэгээ дуусгацээ. Өсөөд өсөө. Одоо тэгэд хэлэх юм уу? Сургууль дарсан баяртай. Баярлаа манай. Манай хандаа надад ийм гоё пицца авч өглөө. Гадтай нэ. Мм. Тэ. Хайртай шүү. Түшээ баярлаа. Илүү зөндөө гол гоё бичлэгээр уулзъя гэрээ. Илүү зөндөө гоё бичлэгээр уулзъя баяртай. Би бичлэг хиймэл байгаа ибал хэлэхгүй байх.